дэвшиж байгаа дөрвөн нэр дэвшигч өнөөдөр аймаг орон нутгийн гишүүд дэмжигч нартай цахим уулзалт хийж шинэ мөрийн хөтөлбөрөө танилцууллаа. Түүний дараа тус нэр дэвшигч нар намынхаа ахмад гишүүдийг хүлээн авч уулзсан юм. Уулзалтын үеэр тус намын ахмад гишүүд нэр дэвшигч нарын мөрийн хөтөлбөртөө танилцаж асуулт асуулаа. Ардчилсан намын түүхэн цаг үед зохион байгуулагдаж байгаа тус намын даргаыг сонгох энэ удаагийн сонгуульд шинэ залуу буюу 70-80 оны залуус тунан үлдэж шинчлэлийн мөрийн хөтөлбөрөө танилцуулж байгаад ардчилсан намын ахмад гишүүд талархалтай байгаагаа илэрхийллээ. Өдний хүртэл одоо үзэл бодолтой үнэн чи шударга явж байгаа олон мянган, олон зуун мянган ахмадууд байдаг. Энэ ахмадуудтайгаа цаашд яаж ажиллах вэ гэдэг талаар би сонирхож байна. Устрын томилгоон дээр одоо намаас томилогдсон гишүүдтэйгээ ардчилсан намын даргаын хувьд нэг гишүүдтэйгээ ажиллах талаар ямар одоо хариуцлагын тогтолцоо хэрэгжүүлэх вэ гэдэг юм хоёр асуулт. Одоо үе үеийн намын дарга нарын үд яригддаг ардчилсан намын байна асуулт яг чинь аа. Байна асуулт та нар ямар бодолтой байна аа. Бид одоо ингээд дандаа түрээсээр яваал нөгөө хэд үндэсний болгоны гишүүдийн өгсөн мөнгөө дан түрээсэн төгөл тэгээ өөртөө мөнгөө яваад тахгүй. Яг өөр ингэсэн байрны талаар хамнаг санд бодлоо хэлээч. Манай их хурлын гишүүнт байж ах шиг байна. Нийслэлийн намын дарга байсан залуурч байж ах шиг байна. Алтан залуурчдын холбооны даргач байж ах шиг байна. Аж үйлдвэрийн танхимны даргач байж ах шиг байна. Ингээд та нар мань одоо цаашид ахмадуудын төлөө юу хийх юм бэ гэдгээ бас эхэлж одоо бас энэ дээр нэг санаа оноо юу байна тэр талаараа хэлээч. Ардчилсан намын даргад нэр дэвшигч нар ахмад гишүүддээ хүндэтгэл үзүүлж асуусан асуултанд хариуллаа. Цаашид намын хагарал хуваагдлыг арилгаж нэгдэж ажиллана гэдгээ мөн илэрхийллээ. Намын дэмжигчдээ гишүүддээ ард иргэдэд хүртээмжтэй болж нийгмийн бүхий л бүлгүүдэд зөвхөн ахмад гэхэд сонгуйл болохоор ухуулагч болож ухуулгын материал тараагаач гэж ахмадууд дээр очдог төдий нам биш болох бодлого чиглэлдээ оролцуулдаг олон зүйл энэ зүйл талдаар бас яригдана. Ахмадуудыг зөвлөлийн ахмадуудынхаа үгийг сонсдог тийм зөвлөх баг заавал байх ёстой. Ер нь тусад улс орны улс төрийн хүчтүүч тэр засгийн газрууд тэр өмнөх ажил хийж байсан хүмүүсээрээ дандаа зөвлөх баг гаргаж тэднийхээ нэгдсэн ерөнхий ойлголтыг аваад түүн дээр нь зорилго зорилтоо тодорхойлоод залуучуудынхаа хүсэл мөрөөдлийг уйлдуулад ингэ явдаг юм учраас тэгэхээр энийг л бид хийх хүчтэй юм. Зүгээр ахмадтай хороо гэдэг ямар ч төсөөгөө байгуулга гаргаад тавьчихдаг. Ерөнхийдөө боловсон хүчний мэдл төсвийн мэдл өгөхгүйгээр үр дүн нэхэд бол хэрэггүй гэж харж байгаа. Тийм учраас ахмадтай орондоо боловсон хүчний мэдл өгөх ёстой. Нам хэрвээ бүрдэв байлбал намын төв байранд тодорхой хэмжээгээр ахмадын төлөөлөлөөс ажилт байгуулна. Ахмадын хажуудаа бүр зөвлөх юм баг байх ёстой гэж гарч байгаа. Ардсан намын хувьд бол 30 жилийн өмнө олсон хувьсгал маань тий тэр үед цэл залуу хүн байсан хүмүүс маань өнөөдөр ахмадын игнэнд орж ирсэн. Тэр үед хувьсгал хийжсэн хүмүүс юм дээр ахнар гэж байгаагүй. Тэ мэ? Алдаж онсон ч гэсэн өнгөрсөн 30 жилийн бас ингээд туулаад явжээ. Тэм учраас манай нэр дэвшигч бүгдээрээ одоо ингээд залуу хүмүүсийн хувьд бол ахмадуудтай хүндэтгэлтэй. Өнөөдөр энэ залуу халуунаасаа арчсан хувьсгалын төлөө зориулж ирсэн олон хүмүүс бидний дунд байхгүй. Нэр дэвшигчд хэлсэн үгэндээ арчсан намын дараасаа яалагдл уналт хагарал бутралын шалтгаан дүн шинжилгээ хийж даван туулах гарт шийдлийн талаар өөрсдийн байр суурийг илэрхийлж ив нэгдэл хамтын удирдлагын тогтолцоог бий болгох ёстой гэдгийг онцож байсан юм а. Түүнчлэн ахмад үеэ орхитуулахгүй байх сонгол үеэр мөрийн хөтөлбөр тараалгах гэж ахмадуудаа очдог асуудлыг цэгцлэн гэдгээ мөн мэдгэлээ. Тол мэдээллийн хөтөлбөр үргэлжлэж байна.